Shark Tank д орсноор нь бол санаж байна. Тэгээд гахалтай сонголтой бизнес санаагаар оролцсон байлээ. Тэгээд энэ дэр ч гэсэн хэд хэд юм асуумаар санагдчихэв. Тэгээд юуны түрүүнд өөрийгөө товчгоон танилцуулаад манаас үзэгч сонсогчтой мэдлээч гэж хүсэж байна. Яг тэлэр одоо лайв явьж байгаа. Сайн мэцхан уу? Намайг Агнуш гэдэг. Баримтат гэрэл зурагч мэрэгчлээ. Уран бүтээлч. Тэгээд 3 жилийн өмнөөс яг энэ хоч офисны соёлыг түгээн дэлгэрүүлэх энэ аянд аялалд гараад өдгөө 3 төслөөс бүрдэх энэ хоч офисны экосистем бүтээгээд тэмүүлээд мөрөөдөд амьдарч байгаа нэг хүн байна. Гахалтай. Шууд бас урлагтай илүү ойр санагдаж байгаа учраас энжиг асуултыг асуулт гэж үзэж байна. Би ари яг хэлчихлээ. Та чинь баримтат гэрэл зурагч шүү дээ. Тэгээ уран бүтээлгээд. Тэгээ надад яг энэ гоё таны санаа айгүй гоё санагдчихэв. Бид нар нөгөө соёлын бүтээлч үйлдвэрлэл гэж яриад байдаг шүү дээ. Тэ. Гэтэл та бол яг энд утгаар нь харуулад байгаа байхгүй юу? Соёлыгаа түгэж ийн, бизнесээ хийж ийн, давхар одоо хүмүүсттэй тэр хэрэгтэй бүх зүйлийг нөгж ийн. Тэгэхээр тойргийн талаар эхлээд яривал сонирхолтой юм болоо гэж бодож байна. Тойр гэхээр хүмүүс шууд хуучин хувцсал гэж ойлгоод байдаг. Гэтэ тэр дотор маш их юм байгаа шүү дээ. Тийм яг түрүүн та хэдийн яриаг сонсож хахад хүлэмжийн хий ярьж байна. Тэгээ дэлхийн дулаар л ярьж байна. Энэ бол яалтчгүй хүн төрөлхтний өмнө тулгараад байгаа хамгийн том асуудлууд энийг. Тэгээ дэлхийн дулаар л нөлөөлөх хамгийн том хүчин зүйл нь юу юм бэ гэнгүүт яалтчгүй хүлэмжийн хий ялгарал. Тэгвэл хүлэмжийн хий ялгарлыг задлаад үсэх юм бол өнөөдөр бид нөлөө босоод тэ нүдэ нэхэс ахвуулаад арай унтах хүртэл унтчихтай хүртэл ялгаруулж идэг зүйл нь хүн төрөлхтний ялгаруулж байгаа зүйл хүлэмжийн хий болчиход байгаа. Тэмүүд яг энэ фэшн юм байна. Тэр ажлаа. Та мик жоохон доошлуулчих. Амна хаагдаад байгаа юм. За, за баярлалаа. Тэнгүүд ялцчгүй энэ загварын ертөнцийн өөрөө хүлэмжийн хий ялгарлаараа дэлхийд гуравт бичигдэж байна. Fast fashion гэж ярьдаг шүү дээ. Fast fashion гэж нэрлэгдэж байгаа. Тэнгүүд ялцчгүй энэ хувцас хэрэглэл өнөөдөр бидний өдөр тутамдаа хэрэглэж байгаа энэ хувцас хэрэглэлийн цаана маш олон сэдв хөндөгдөж байгаа. За, хөдөлмөрийн үйлчлэг гэдэг сэдв хөндөгдөж байна. Далайн бохирдол, усны бохирдлын 30% дан ганцаараа загварын ертөнцийн өөрөө эзэлж байна. Тэнгүүд хүлэмжийн хий ялгарл нин тэргуунд орж ирж байна. Тэгээ дээрэс нь хог хаягдл мэдээж хэрэг орж ирж байгаа тий. Тэгэхээр энэ болгон энэ бидний өнөөдөр хөвшил болцсон байгаа, соёл болцсон байгаа энэ хэрэглээ гэдэг зүйл маань эцэс төгсгөлтөө хүн төрлөخت нь өөрсдийгөө устж үгүй болгох ирээдүйд өөрсдийгөө хөтлж байгаа гэдгийг бол дэлхийн тахны судлаач тий мэрэгчлэнүүд бүгд анхааруулад дэлхийн дулаарлын асуудлыг бол төвшүүлж байгаа. Тэгэхээр яг энэ манлайллыг залуучууд бид нар өөрсдөө нийгэмдээ ивлүүлэх хэрэгтэй юм байна. Өдөр тутмын хэрэглээ олсон энэ хувцс хэрэглэлтэй бид нар өнөөдөр байгальтай хэлтэй шийдлийг өөр өөртөө санал болгоо тий сонголтоо болгож явах хэрэгтэй юм байна гэдэг үүднээс анх тойрог ивлүүлж исэн. Гайхалтай. Тэгэд винтэж стил гэдээ ярьдээ шүү дээ. Хуч хувцсыг одоо модонд оруулж өмсгчээд юм уу? Эсвэл бол таны яг хилдэгчлэн fast fashion бол энэ загварын салбарынхан ч гэдэм үү зэрэг зүгээр ер нь хувц өмсдөг бүгд л хувц өмсөн шүү дээ. Хүн бүрийн санаа зовх асуудал болсон л доо. Хямдхан хувцнууд маш ихээр үйлдвэрлэгддэг. Тэгэл өмсөөл хайдаг, өмсөөл хайдаг. Тэгэл тэр нь байгальд устдагдахад хэцүү, нөхөн дахиад ашиглахад хэцүү те. Тэр яг энэ чиглэлээр бол Монголдо маш ховор шүү дээ. Бас гоё юм тойрог гэж зүйлийг санаачлаа явж байгаа бол төлийн баяртай. Тэгэхээр нүгдэлтэ миний зүгээр хов хэрэглэгчийн зүгээс асуухыг хүсэж байгаа юм болохоор одоо танаа тойрог дээр бид нэг ихэд хуучин өмсөхгүй байгаа хувцаа авч өгч болно тийм. Ер нь бол тойргийн гол зорилго юу вэ гэхээр энэ Монголын ногоон санаачилгуудыг тийм байгууллагуудыг нэгтгээд гүр болгоод Алстай тойрог сан гэдэг фаундейшн байгуулад энэ яг бодтоогоор Монгол улсын хэмжээнд байгаа хүлэмжийн хий ялгарлыг тодорхой хэмжээнд бууруулах тал руу нь манлайлах тийм зорилго тээж одоо л явж байгаа. Яг Монгол хүн өөрөө тайрлж идэлсэн хувцаа манай шкаф гэдэг төсөл дээр бол тушаад. Шкаф яг зөв. Манай шкаф болохоор зөвхөн Монгол хүний хайрлж идэлсэн хувцыг татан төвлөрүүлээд буцаад монголчууд нь зах зээлд байхгүй хямд үнээр санал болгоод Монголд нь хожуу хувцсны экосистем бүтээгээд тгээд ер нь ал яг өнөөдрийг хүртэл 6.5 тонн хувцсан амжилт бэлгэлсэн байна. Гайхалтай. Тэгэхээр энэ бол яг нэг стартапынхаа хэмжээнд бол дөнгөж эхэлж байгаа гэхэд бол айгүй давгүй таа гэж би бол хувьдаа л талархаж байгаа. Алстай бол сарда 15, магадгүй сарда 25 тий. Томрох тусмаа энэ өөрөө хог хаягдлыг бодтоор шийдэх том гаргалгаа байх боломжтой л гэж байна. Окей. Санийх дээр би нүг гүц тарилт авч чадсан гэсэн 6.5 тонн гэдэг нь яг энэ өрөөгөр зөвлөвл нилээ их үү? Энэ өрөөнд багтах уу? Маш их хувцас. Маш их үү тий. Тэр чинь дахиж нийтдээ одоо хүртэлх хугацаанд ийм шинэ эзэнтэй болгоцсон байгаа хувцснууд нь
Эсвэл сар болгоно уу? А өнөөдрийг болтол. Өнөөдрийг болтол. Шкаф гэдэг төслөө эхлүүлээд тэгээ монголчуудаас хувцс татаж эхэлсэн цагаас хойш 6.5 тонн хувцсанд амжилт бийлгэсэн. Манай нөгөө дата борлуулалт маань мөнгөн дүнгээр явдггүй. Хэдэн ширхэг хувцсанд амжилт бийлгэсэн бэ? Хэдэн килограмм бэ гэдгээр явдаг. Шкаф. Тэгэд төрний миний нуу нэг хариулт авахыг хүсэж байна. А хуучин хувцас шкаф дээр аваачаад өгч болно. Гэхдээ энэ нь хуучин хөдөөч дахиж хүн хэрэглэх боломжтой байх юм уу? Эсвэл хэрэглэх боломжгүй болсон бүр муутц юм хуучин хувцас ажиллах юм уу? Устгалд оруулах ч юм уу тийм юм байдаг уу? Манайх одоо нөгөө шатааж өгөх үйлчлэгээ өгөхөд этикийн хувьд бол айгүй зөрүүтэй. Тэгэхээр манай зүгээс юу санал болгож байгаа вэ гэхээр дараагийн хүнд нь эдлэх үе цувцыг нь татан төвлөрүүлээд дараагийн эзнийг нь олж өгөөд тэр хувцсных нь насжилтыг нь урт болгоход байгальтай ихтэй шийдлийг нь олж өгч байгаа. Тэгэхээр мэдээж хэрэг стандартын дагуу хүлээж авах нь дараагийн хүн нь эдлж хэрэглэх үе хувцас хэрэглэлийг л ер нь бол. Би нэг тийм статистик харж байсан. Нөгөө нийт шкаунд одоо яг байгаа хүний шкаунд байгаа хувцсны хэдэн хувьчлээд 60% хувьчлээ 70% хувьчлээ огт өмсдөг. Ерөөсөө нэг өмсөгддгөө хувцснууд гэдэг. Тэгээд нэг хараад кайфтай байгаад байдаг. Тэгээд тийм одоогийн байдлаар ер нь бол таад нэг тэм тооцоо хийж үзсэн үү? 6.5 тонн 3 хэдгэлээ? 6.5 тонн хувцсыг ингээд шинэ эзэнтэй болгоцсон байгаа нь. Ер нь Монголын экосистемд ер нь ямархуу хэмжээний хүлэмжийн хий бууруулсан ч юм уу те. Тиймэрхүү тооцоол гаргаж үзчихсэн нөгөө өөрсөндөө илүү эмоц өгөхын тулд яг Монголын хэмжээнд гэх юм бол яг энэ хувцс хэрэглэлийн трендийн дата бол ерөөсөө судалгаа л байхгүй юм лий. Яг энэ хувцс хувцсны салбар дотор. Тэнгүүд энэ маань өөрөө цоошин соёл байгаа. Тэгээ яг энэ одоо нийтээрээ энэ cultural shift буюу энэ соёлын өөрчлөлтийг бүтээлцэх шаардлагатай болж байгаа гэж бол харж байгаа л да. Тэгээ яг энэ 6.5 тонн хувцс гингүүд одоо шил нэг жинс гэхэд л нэг хүний 7.5 жилийн усны хэрэглээ тэгээ тэнцвэрч усыг зарцуулж ийж үйлдвэрлэгддэг гэхээр тэрнийг үржүүлээд тооцоод үзэх юм бол амар том л тоо гарах байх. Энэ надад бол амар гой санагдаад байл. Анх нөгөө 20 онд номи та хоёр нөгөө карантинд байхдаа олж исэн санааштай тань. Тэгээд нөгөө яг тэр үеэс нь хаш мэднэ. Тэгээ одоо болохоор 6.5 тонн хувцсыг дахиад ингэсэн. Тэг ихлэ тойргоосо шкаф болоод шкафаса дахиад нэг сайн нэг газартай хамтраадсэн шүү дээ, тэ. Хувцсны нэг газартай хамтраад хувцсны билүү юуны үйлээ газартай хамтраад хувц хөдөөгийн хөнгөлт үзүүлээд байна гэдэг нөгөө хуучин хувцас авчирч өгөх юм бол гэд би нэг мэдээллийн сайн нэг хараадсан. Аа тийм нэг брэнд исэн. Super Dry гэх. Тэ Super Dry. Тийм Super Dry-ийн өөртөө санаачилсан тэр санаачилгаа. Тэгээд шкаф дээр авчираад тушаа гэд өөртөө хариуцлагатайгаар авчирч. Одоо нэг ингэж байгаа юм. Хүний хэрэгэлцээ хувцсан доош шүү дээ. Тэгээ тэргээ дахин шинчлээд зарим надад юу гэдэг жижигхан урагдцсан ч юм уу тий эсвэл зарим жоохон өнгө алдцсан ч юм уу тэрэн дээр тэрийг дахиж сайжруулах тийм үйлдвэрлэлийн нэг юм шаталтай процесс явуулахар төлөвлөж байгаа эсвэл шууд ингээд өөр газруудад үг шинчлүүлээд өгөөд байгаа. Манай экосистем дотор риторик гэдэг төсөл байдаг. Риторик гэдэг төсөл нь болохоор хаягдлын хуучин хувцсыг задлаад, дахин загварчлаад, цоошин загвар бүтээдэг загвар зохион бүтээгчтэй нэгдэл байгаа. Тэгээ бид нэр урлангаар хангаад өгсөн. Хаягдлын машин бэлэн, залуучууд өөртөө хүссэн зүйлээ сэтгэх хязгаараа тэлхийн тулд урлан дээр ирээд үс юм хийж болно. Тэгээ тэр хийсэн бүтээлийг нь болохоор тойрог дээр санал болгоод тэгээ мөн нэг санхүүгийн их усөр тэр залуучуудад бүтээж өгж байгаа нэг тим бичил төсөл гэх юм уу. Одоо бол яг тултал нь бол хөгжүүлэхэд хэтэрхий эрт байгаа. Яагаад тэгэхээр апсайклинг буюу энэ кастом дизайн калчрыг бол Монголд хараахан ойлгож тамшааж амжааг байгаа. Тэгэхээр маш их ажил хийгдэх хэрэгтэй. Гэхдээ ямар ч хэлсэн эхлэл нь бол тавигдсан. Одоо play time-аар бүрэн хэмжээний fashion show зохион байгуулах гэдэг ажилдаа орсон. Зураг авалтанд орсон. Одоо play time дээр fashion show толилуулнаа гэдэг ажил явагдаж байгаа. Хэрэглэгчдийн ер нь хүлэн авалт хэрвээ одоо яг ингэдэг шүү дээ. Бид нар чинь нөгөө хуучин хувцс одоо commercial тэнгууд нөгөө хүний хуучин хувцс өмсгөө баг хүний өмсчихсэн хувцсыг ч өмсгөө гэх хандлагатай хүмүүс аяг олон байдаг. Тэгэхээр залуучууд ер нь яаж хандж байна? Ер нь бол одоо яг энэ хуучин хувцсны соёл, за байгаль ихтлгийгэ хайрлыг гэдэг энэ давлгаа бол ерөөсө залуучуудаас л маш хүчтэй төгж байгаа. Тойргийн үндэс буюу тойргийн бүтээлцэж байгаа тойрогчд бол бүгд залуугийнхан. Би бол тэний үнэхээр бардам хэлнэ. Бүгд Gen Z, одоо бүр Gen Alpha-гийнхан маш хүчтэй төрж орж ирж байгаа. Тэгэхээр бидний дараа дараачийн үеийн залуучуудад бол байгаль ихтлгий тий бид нар өнөөдөр өөрөө өөрсдийнхөө хэрэглээндээ ухамсартай ханддаг байх нь хүн байхын утга учир юм шүү гэдгийг айгүй сайн ухамсарласан боддог сэтгэлтэй хайраар дүүрэн тийм мундаг залуучуудаас
ер нь бол яг энэ соёл бол давлгаалж байгаа. Тэгэхээр тойрог өнөөдөр энэ хэмжээнд тодорхой хэмжээнд энэ соёлыг түгэж байгаа шалтгаан нь бол ялч залуучууд өөрсдөө, Монгол залуус өөрсдөө а мэдээж хэрэг ойлгохгүй хэсэг бол байгаа. А бид нар бол тэр хүмүүсийг үүсгэх гэж бол гарч ирээгүй. Энэ соёлыг тамшаадаг, ойлгодог, өдөр тутмынхаа хэрэглээг болгоцсон байгаа хүмүүсийг нэгтгэж дунд нь гүүр нь алах гэж гарч ирсэн гэх юм уу. Гайхалтай. Тэгээ бид нар дээр хурж ирээд сонголтоо яриа өрнүүлсэнд маш их баярлалаа. Завгүй мэдээж ажиллахтай байна. Playtime-д оролцоод бас гоё нөлөөлөлтөнд одоо хараахан танилцж амжаагүй ч юм уу тийм ийм гоё зүйл хийж байгаа мэдж амжаагүй хүмүүс байвал бас нэлээд олон залуучууд мэдээд бүр илүү давлгаа томрох баха нэг талаа нөгөө талаа нөө хувцанд амьдрал билэглэж гин гэд надад бол тэр зүйлийг яг ингээ хайлайт юмэр гоё санагдаж байна л да өөрөөр хэлбэл зүгээр л хаягдчихдаг ишкавны буланд байдаг ч юм уу тийм нэг бол нэг хүний тоохгүй байгаа хувцас нөгөө үнд гайхалтай мөрөөдлийн хувцсч байх боломжтой. А нөгөө талаа энэ нөгөө нэг байгаль ихтлгийгэ хайрлаад байгаа нь бас гайхалтай ч гэдэм. Ингээд олон гоё эерэг өнцгүүдийг энэ дундаас зөндөө олж харахаар байна. Зөвхөн хувцсан шингэсэн энерги ч гэдэм үү зөвхөн бодол сэтгэлгээндээ хүлэгдсэний оронд хүлэмжийн хий гэдэг те бүр томоор нь хараад бас ингээд энэ зүйлийг давлгаалуулж байгаа залуучуудаар бас бахархаж байна. Тэгээд та бүгдд амжилт хүсье. Ажилд нь бүр илүү дөгтэй энэ зүйлээ бодит дээрэс нь бүр илүү том давлгаа болгосоо гэж хүсэж байна. Та бүхэн бүгд оролцогчд шүү. Тэг яг ингээд яг энэ ногоон талын санаачлагуудыг харах юм бол Монгол зөндөө гоё гоё санаачлагууд гаргаж байгаа байгууллагууд байгаа. Тэгэхээр энэ бүх хүмүүс маань хоорондоо нэгдээд хамтдаа энийг давлгаалуулаад гол нь давлгаалуулах тэр хүчин болон сүрэн хүн өөрөө юм шүү, хэрэглэгч өөрөө юм шүү. Тэгэхээр хүн болгон хариуцлагатай хэрэглэгч болохын төлөө өдөр алган сэрэхтэй, тий, өдөр тутамдаа худалдаа авалт хийхтэй, алхаж явахтаа, утсаа харахтаа, тий, утсыг бас цэнгэлж байгаа шүү. Тэгэхээр хідэлж хэрэглэж байгаа юм болгонд хариуцлагатай хандах тэр ухамсарыг дотроо суулгасан цагт хизээний өдөр энэ зөвл байдд болох ах хүлэмжийг багсгах гэдэгт итгэлтэй. Гаргаж. Баярлалаа. За тэгээ.